харуусал дагуулж зовлон тээх өрчлөнгоос хамгаалж чадах ганцхан түшиг минь та байтлаа. Хундагхан дарсанд хувь заяагаан татгуулан хөөрхий ээжийн минь нүлэмсийг барт суухад ам булсан сэтгэлм дотуурхан хичнээн нурсанч алга дарамхан зүрхэнд минь та бурхан болж өгдөг шүү. Алдаа онооныхоо дэнсийг эргээдний харахгүй бол араас ч бидрийг хүүчнэ. Бүдэрч хүйдээ аваа. Жигхэн байхад эргэлүүлдэг хүүхэд насны жаргалыг жирийн өдрүүдтэй хамт эрхүүлэн авчрахгүй юм бол жахаа хүч нэг л өдөр бүдрэхэд жүнцтэй дарсны амсар ойрхон байна. Аамен. Цонхны цанаас зүрхэн урсан хүлээдэг цомбус сэтгэдэд нөлөмсөрхөн төсөж зогсдог бархал нутгийн хүчин мөрхөн мөргөн гооч байна. Мархаш өрөө эрүүл ирээрээ аваа. Just a thought.